Эрдэнэ хагийн ажлын алба, Эрдэнэ хагт хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнд хамрагддаг иргэд мөн хөршийн холбооны ахлагч нартайгаа одоо нийлээд манай Эрдэнэ хагийн ажлын албанаас одоо 7 дахь жилдээ зохион байгуулж байгаа сайн үйлсийн яам маань өнөөдөр ингээд 7 дахь жилийнхаа үр дүнг үзээд ингээд сайн үйлсийнхаа бэлгийг гардуулаад зогсож байна. За, энэ бол дандаа одоо иргэдийн маань өөрсдийн одоо санаачилгаар одоо ногоон хураалтын ажилд намар яваад ингээд хийгддэг юм уламжлал болсон сайн үйлсийн аян байгаамаа. За, манай 11 дэх цэцэрлэгийн хувьд 2 настай 3 ангийг сонгодог шалтгаан нь хүүхдүүд маань цэцэрлэгийн маань анги танхим зай талбай багатай. Тэгээ одоо хүүхдүүдийн маань одоо ачаалал их байгаа учраас хүүхдүүд одоо энэ ханиад томуу дэгдэлтийн үед бас агаарын одоо янз бүрийн солилцоо байхгүй, агааржуулалт муу байгаа учраас одоо 2 настай хүүхдүүдтэй агаарыг одоо 99% бактерийг устгадаг, цэвэршүүлдэг одоо энэ Солонгосын брендийн агааржуулагч. За, мөн одоо эко брендийн агаар одоо чийгшүүлэгчийг одоо ингээд бэлэглээд яж байна. Эрдэнэ багийн одоо сайн үйлсийн ингээд энэ брендинг болсон энэ гоё ажил маань цааш бас үргэлжлэх болно. Тэгээ ер нь энэ үйл ажиллагаанд одоо чин сэтгэлээрээ одоо өөрсдийнхөө одоо байгаа бололцоогоороо нэг өдөр ингэж ногоон хураалтын ажилд явж оролцдогт нь одоо дандаа талархаж явдаг шүү. Тэгээ энэ жилийн манай ажил ингээ хүүхэд багчуудаа баярлуулсан ийм сайхан одоо сайн үйлсийн аян боллоо. Тэгээд та нөхдөө иргэддээ ажлын албаныхаа хамт олонд эрүүл сайхан бүхнийг хүсээрээё.